Hi guys. Өвөл дээрсэн гэрээсээ гарч байна. Тэгсэн чинь нараа малгай хараалт өмсөөд би харсан чинь манай малгай хараалт өмсөхгүй гэнэ. Тэгсэн чинь би бүр зовлон даа. Одоо манай найз үүдэнд ирсэн байна. Чи нэр өөрөө дулаан саванд өмсөөд дажгүй юм гэдэг наад чинь Hi. За. Яаж бод хоёр ч Би биш найзаа. Яг гараа гэсэн төө. Чи усанд орсон мэт. Би болцсон байсан шүү дээ. Би бүх юм өмссөн байсан. Би харин юу өмсөх вэ гэж зөндөө хувцаслаж өмсөөл байсан. Тэгэл эцэс төгсгөлд нь за юу ч үсэн яах вэ гэж шийдсэн дээ. Тэр хаа. Өө та хоёр юу вэ? Би арай зудныгаа харж ирсэн юм шүү. Та хоёр яхаараа зузаан биш үү дээ? Юу гэсэн юм бэ? Зузаан чи хаанаа? Ороод мороод байна шүү дээ. Хаана вэ? Энэ биш шүү дээ. Байна шүү дээ. Тэгэхээр би л айгу сүртэй харагдаад байгаа. Та хоёрыг хараад өөрийгөө харсан чинь. Та хоёрыг хараад өөрийгөө харсан би бүр арай л сүртэй зудны болчих чинь. Зэ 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 зэ. Зодгорох. За одоо нөгөө нэг Солонгос явахаас өмнө ордог нөгөө гоо сайхны салаан дээр Silver Island юу лээ? Аа тий. Тийш дээ, тийш дээ. Миний найз тийм байхгүй юу? Хай залуучууд оо. Ичихгүй нөгөө чи одоо өдөр болго хийхгүй бол болохгүй байна. За хай хай хай. Өөс бай сая нөгөө ямаг намунаа ирж үзээгүйгээд тэгэл цэцэг болгох 40 минут. Энэ хажуу шинэ цэцгийн дэлгүүр нээгдсэн байл шүү за. Яа, би бүр наадах чи хүнтэйгээ бараг тэр эл надаа. Үнэ. 700 хэдэн дээр. Өнөөдөр дадлагагүй. 780 грам. Дадлагатай болоо шүү дээ. Тий, байх ёстой жин 600 хэдэн грам. Би дугаараа тэгээ хэр вэ? Хөөш. хаа. Өчигдөр дадлага хэдэн өдөр ирсэн? 4 5 дахь нь байхаа. Гайгүй юм л гэж шүү дээ баг. Би бас асуусан. Манай эхнэр хэр энэ даа. Наа чи бүр аа бүр аятайхан болж Аймар үнэтэй англи цай шүү. Аймар хөөрхөн аяга маяга ямар хөөрхөн цай маяг. Юм юм аа бүр. Үнэ өстө хөөрхөн. Чи бүр үнэлээ үдтэй чи. Али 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 үнэ. Ингээд тэгээд тэгэхээр али да. Ай али да. Яаж нэг урлаггүй нэ. Гоё юм гоё. Нэр гоё те чихэртэй хотод нэг тайван юу байхгүй. Тийм үү. Гоё дуулж. Гоё цай. Тэгээд хүмүүсээ хүчтэй Тийм тийм. Янз гоо. Тавгаа барь. Тавгаа барьсан чи тавгаа барьж байгаа. Тавгаа ингэж байгаа. Гурван он бүтэн жижигдсэн шүү дээ. Тэмгэлээр цайцсан шүү за. Лед гэрлэнд байгаа. Оо карбоксон гэсэн чи өмнө шигээ орилж үйсэнгүй. Хаман дээр хэрэг. Айгуу дажгүй. Одоо өөрөнд байна. Би үхэнгээл болцсон. Өмнөхөд гайг болсон юм шиг байна уу? За ингээд Шангрилагийнхаа 20 давхарт байдаг салонд ирчлээ. Багтаа. Тэнд бол дандаа ерөнхий сайд, сайд нарын эхнэрүүд, Нууц амаргүй. Нууц амаргүй гардаг. Үгүй таа авчирсан уу? Амар нэг яригдаж. За. Яг мэрэгэн дээрээс Чад ч юм уу. Мэрэгэн дээрээс сонирхолтой Манай сонирхолтой санаа гарлаа л да. Эндээс гараад кино үзэх. Энэ жилийнхэн будаг замасканд орж байна. Энэ жилийн сүүлийн замаскандаа Тийм замасканд орж байна. 26-нд өнгөлөг орно. Үнэ. Ой би энд амьсгалах ёстой юу? Амьсгална шүү дээ. Амьсгалаа хаа. Сая нөгөө нэг нүүр лүү уур үрлэхээр амьсгалахаа мартаад ах. Say hi. Одоо чи энийг ич. За энд одоо юу гэж бичээд байгаа. Намар огсон сая. Юм. Аа. Гэдэг юм бэ штэ. Одоо ойлгоод авлаа. Юу юм бэ? Хурлаа штэ тэгээ хүлээгээд. Сонгоод нэгийг л аав шүү заяа. Дахиад Хэвээ. Амар. Э, айм. Аа, амар. Хөөрхөн юу аа гэж. Нэгийг авах. Энэ аймар хөөрхөн. За тэгээ дараа энэ. Тэгээд энэ хөөрхөн байгаа. Тэнгүүтлээ ингээд Марио Зарио Лего мего байсан. Тэгэхээр Легог нь хэн авсан баха. Энэ Марио байна. Хөөрхөн цагаан магаан өмсөлт байгаа сте. Энэ хоёр хөөрхөн байгаа. Мангастайгаа мангас нь энэ. Ээ хөөрхөн байгаа сте. Юу юм? Google дээр кино. А тийм. Энэ арай мэдэхгүй шүү дээ энийг. Карлсберг юу хийж байгаа юм бэ энд? Юу юм? Карлсберг гэж юм. Карлсберг. Тийм. Яг биш юм уу? Солонгосын Sprite шүү дээ. А тийм үү нөө Карлсберг гэдэг Чимсүн гэж байгаа юм шиг. Тийм гэдэг штэ. Юу пэд наа чи ундаа. Энэ бол хөөрхөн дандаа. Starbucks. Кимбаб гүв юм шүү. Зүгээр ингээ харж байгаад авчих өөртөө бэл. Энэ кимбаб бас хөөрхөн юм шүү те. Тийм, кимбаб хөөрхөн. Хөөр хөөрхөн шилэгдчихэж дүү нартай. Энэ юу юм бэ? Энэ бас На сангамсар. Нохоо сангамсар. Тийм байх те нэрээ. Энэ нөгөө чипс байгаа сте. За би ингээл гоо сайханд ороод гараад ирэхэд миний нөхөр намайг ингээ хүлээгээл нэг иймэрхүү байдалтай. Сая тэгтээ сэрчлээ. Сайхан амар уу та? М? Сайхан амар уу? Hi babe. Үш хамаагүй болохгүй шүү дээ. Шүлс мөлсө голлоо унтсан ч ч. Болохгүй шүү дээ хайраа тэгдэггүй шүү дээ. Одоо гулгалаа шүү дээ миний ярьсан дээр юм хүм. Би сая батгай шахууллаа. Тэгээ карбоксин тавиуллаа. Тэгээ гоё гүнит цэвэрлэгээ хийлгэлээ. Мм. Мм? Тийм бид нар хоёулаа болцсон шүү дээ. Тэгээ дараа эрэхтэй гоё лазерт оръё. Одоо арьс марс болж штэ. За бас иймэрхүү юмнууд байна. Ингэж үү? Энэ толь их хөөрхөн, их гоё. Одоо бидэд гараад юм идээд тэгнгээ. Хөөе энэ машарж иддэг ойрон газар юу лээ? Ой, дүнжин гарвын тэнд Донny порк байдаг үстэй. А тэр чинь таадаг билүү? Тэр чинь Дүнжин гарваасаа Шангрила тухай. Тийм байх тий. Тийм байх. За энэ хаяган шүү заа you guys. Наадмаас чи тэгээд Ийм газар. Silver Beauty Salon. Утасны дугаар нь 90 90 20 38. Хаяг нь байна 5 энэ Акоя Mall-ын 5 давхар 507 тоот. Тэр чи л гэсэн үг л дээ. За бид одоо нэг хоолны газар орж ирээд юм идэх гээ байж байна. Миний хамар бүр гялтганаж идэг шүү. Айж идэг шүү. Бид нар кино үзэх гэж байгаа болцоо. Сүүжин амттай байгаа. Оо машингүй явж байгаа. Тэгээ тэгээ хаана байна? Тэгээ тэгээ. Том маягаар авчих. Сүүжин амтлагаатай байгаа гинэ. Машингүй байгаа амсын амсын л гэлээ. За нэг Солонгос энэ хоолны газар орж ирсэн хүн байна да. Үү. Солонгос хоолны газар дахиж юм шүү. Дахиад Солонгос явчихлаа. Би буцаагүй. Би байсан шүү. За тэгээ төлөө. Солонгос дээр наад болоогүй. Хандаа сая 0 авчлаа гэж. Яг чаа. Салфетка нэммээр юм шиг байна. Солонгос салфетка пузан байдаг. Аа. Одоо наас чи яах юм? Аа. Аа. Ингээд сэгсэрчлээ. Хэсгээр ингээд тийм жоохон дутуу шүү дээ. Аа, холддог юм уу? Тэгвэл би үзье л та. Би тэрийгээ бүгд шилж. Хайр юм болох гэдэг. Ингээд холддог гинэ. За. Тийм. Тэгэхээр ингээд хөөсрөө цагаан болоо. Болоод л байгаа юм шүү. Тэр аим зүг авах гоё. А тийм. Тийм нэр л аим зүг авах. За ямар ч нэг газ маз ялгараад л шүү. За. За болно болно. Чи ууж тэгээд чиний ууж байгаа чи чихэрлэг байвал баг уу. Чихэрлэг амтаж чи баг уу. Шүүг байвал. За хай одоо бид боули тоглох гэж байна. Hi Гэрээ. Сайн уу? За ингээд хожигдохдоо бэлэн байгаа зү. Хоёулаа нэг баг болоод яах юм? Чамтай болохгүй. Тэгэлтэй чи. Тэгж л байхгүй юу? Бид нар дандаа боулинг тоглохдоо UG Arena-гийн энэ боулинг орж тоглодог. Аймар цэвэрхэн, тэгээ зам нь гоё. Айгүй дажгүй байдаг. Хараа хай гэрээ. Хай. Одоо бид нар багаа хуваагаад үзнэ. Юунд ч мэдэхгүй нэг юмд үзнэ. Ээ! Дараа нь яг хонохоор тэртээ анхаарч. Харин тийм. Бааны уртаа Би бичсэн. Бичсэн шүү бааны. Одоо наа нэг авч. Тийм юм биш үү дээ. Бани үү. Бани манай баг. Ээ, авцаа. Ээ, цог. Бани дүп бид гурав нэг баг байхгүй юу? Тэгээ бид гурав нэг баг. Э Намуна, Мэргэн, Амраа гурав нэг баг. За одоо би. Одоо би. Одоо хоёрыг Энэ яаж цөмөлхөө больлээ? Би ихэд татчаад байна. Аа, за одоо. Энэ дээр татчих. Аа. Нөгөө чи. За, оноо нэг иймэрхүү манай хожигчлоо. Би ойр дээрс хүүхдүүд Hi guys. Маргааш оройн нь Ер нь жоохон хөдөлгөөн багатай байгаад байна. Чи сууч энэ сууч. Hi. Хөдөлгөөн жоохон багатай байгаад байна даа гэж. Ман би тэд сая сугалсан юм аа. За бид хэд UB Comedy 2026 special. Вау, за бид хэдийн чансан мах нэг иймэрхүү байна. Тэгээ UB Comedy үзээд байж байна. Аа, за сайхан оролцоогоорой. Тэгээд энэ үснийхээ учрыг олохгүй 30 жил амьдарч ирсэн. Янз бүр ингээ айгу үсчин эгч дээр очиж асуу. За эгч ингээ миний та Чаавас миний үс ус гэж нэг аймар шиг. Би яхаа Ваа. влогонд дандаа нэг аймар шиг юм орж ирсэн юм бодоод үзсэн чинь дандаа нэг үсээ ингээ дээш нэг овоолсон юм. Дандаа л хэсэгдээ миний нэз гидсэн зөтө хөөрхөн байж шүү за. Ийм том болцсон байна. Би бол нь хоёр найзынхаа нөгөө gender reveal мэвэлийг хийгээд гоо бичлэг мичлэг хийсэн данж тэгсэн чинь тэр нь падан дээр байгаа юм шиг. Нэг хэсэг би бүх бичлэгүүдээ нөгөө нэг хурааж аваад бүгднийг эдитэлж янзлаад нэг нэгээр нь оруулж эхэлсэн байхгүй юу? Солонгос явахаас өмнө гээд Солонгост угаасаа баахан влог бичиж оруулна гээд тэгээд байхгүй нөгөө дундаас манай найз өөрийнхөө влогийг хайсан чинь найзаа чи хэзээ хийх ингээд тэгсэн чинь би хийцэн шүү дээ тэгсэн чинь үнэхээр ороогүй байсан. Үнэхээр байхгүй байсан. Би тэгээд би одоо нэг бичлэгээ алдчихлаа. Яаж юу гэд ижил миний утасны багтаамж хүрсэн болохоор би бүх бичлэгээ устгацсан байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь ёо би. Би нэрээ падан дээрээ бичлэгнүүдээ эдитэлж хийсэн штэ гэж ашгүй санаж тайвшраад тэгээ одоо би айгүй тайвширсан ч миний падны плат нь шатцсан 500 мянгаар янзлан гэсэн одоохондоо надад 500 мянга төгрөг алга. Тэгээ би мөнгөтэй болохоор цуглуулж байгаад би янзлуулъя да гэд байж байна. Олж авах гэдэгтээ айгүй найдаж байгаа. Тийм би бүр тэр хэлсэн өдөр би бүр аймар тэрээд тий. Яа миний бичлэг гэлсэн чинь нам на. За зүгээрээ найзаас юу зүгээр миний бичлэг алга. Йоо би бүр бөөн тэрээ. Тэгээ за падан дээр янзлсан юм байна. За падан дээр байгаа хаа гэд би тайвширсан. За би падан нөгөө нэг тератай болохоор би ерөөсөө падныхаа бичлэгүүдийг нэг ч удаа устгаагүй байгаа байхгүй юу. Тэгээ би тайвширсан байгаа. Солонгос явахаас өмнө манайд бичлэгүүдээ янзалж байсан. Унаас нь янзалчлаа гаргачихлаа гээл те. Йоо би сая хоёрыг гаргалаа гээл бүр айгүй баярлж баярлаа. Байгаа юм байх гэж. Тэгээ одоо манай найз энэ юу илээ нэг уран бүтээл туурвих гэж байна. Гизээрээ зурна. Нөгөө нэг юм наашаага гараад ирсэн 3D нөгөө нэг юм сар байдаг штэ. Тийм сар хийх гэж байгаа байхгүй юу? Тэ? Тэгээ тэрнийхээ одоо background-ыг арынх нь нөгөө нэг хар юугаа бодож байна. Төгөө өнөөдөр юмнуудыг нь авчираад бид хоёр дэлгүүр гарах гэж байгаад ядраад больсон шууд төөгөө загсан. Одоо миний зурлаж байна. Төөгөөстэй аймар гурамтай дэлгүүр хэсүүлт юм билээ. Утсаар бол өстө гаргасны ч хэрэггүй юм бил. Маа төөгөө нэг нэгийг үзүүлэх юм бил шүү дээ. Хаач урамтай л да ялцчихв. Манай хүн байсан бол тэгээд юу аав гинэ яасан гинэ энэ яаж за гэж салгацсан юм шүү дээ. Энийг авах уу за энийг авчи гэлөө. Төгөө чинь болохоор дэлгэрэнгүй энийг авах уу энэ зүгээр юм уу энийг хар даа ингэж тэгж ингээл. Болоо гэсэн чи өөр юм авал та нэ за гэж. Өөр зөндөө гоё юм байна. Өөр юм авал та гэв. Тэгээ манай ч хургаа захиалга авсан гэж байна тий. Тэгээ захиалгынхаа юмыг хийж байгаа. Янз янз янз. Тэгээ манай чинь гэрте байх хугацаанд ийм канва дээр бас баахан зураг зурсан байна. Тэр шавраар хавирга хийсэн байна. Дал юу гэдэг лээ тийм юм хийсэн байна. Тэгээд жоохон фейлдсэн юм аа. Тийм тэгээд яаж анхных болохоор яаж ч фейлдсэн. Лаа хийсэн байна тийм ээ. Янз янз юм бас ухаад л суугаа бас зүгээр байгаагүй. Жирэмсэн байхдаа зүгээр байхгүй юм хуу янз янз юм хийж байна шүү дээ. Төгөө муухай. Тэд болсон байна айзаа гэх тэнгүүтээ дансных нь дугаарыг үнийн дүнтэй шууд амраараа явуулсан гэдээ бас нөхөрлөө. Энэ над руу явуулчих намайг хийж байгаа юм бах та гэсэн чинь амраа. Намнаа тэгээд харж. За чи хийх юм шүү арай чамайг л хийгээд явуулчихлаа шүү дээ. Би хамгийн юм би өөрөө хийсэн гэдэг шүү дээ. За уран бүтээлийг үргэлжлэх хугацаанаас нь яая. Дараа дахиад нэг уулзцгаая. За манай хүний сар нэг иймэрхүү болж байна. Хийсээр л байна. Одоо энэ дөнгөж эхлэл. Аа удахгүй лаг болчих байхаа. Тийм ээ. Өдрөө гарч Тийм. Лаг л шүү дээ. Хэдэж гарах юм.